хүний амьдрал цаг хугацаа хүний үзэл бодлыг аягүй өөрчилж идэв юм. Тийм учраас би зориуд бүр залуу үеийнхэн хэлэх гээд байгаа. Би тийхгүй, би тэгдэггүй гэдэг үг хизээш биелэхгүй. Тэ? Та 20 настай байгаа бодож исэн зүйл өнөөдөр 30 хараад 30 нас хүрээд бодох зүйл 40 насны өндөрлөг дээр очиод харах, амьдралыг харах үнцэг шал өөр болдог. Би ч гэсэн муу ялгаагүй л одоо залуу байхдаа тэр гадаад боловсрол мэрэгжил эзэмшээ явж байхдаа имийг их тийм механикаар бодох ойлгох тал руугаа илүү байсан. Тэгээд амьдралын явцад хүн энэ амьдралын нухчаан дунд дохлуулаад идлүүлээд ингээд ирэхлээр амьдралыг харах үнцэг угаасаа өөр болдог. Тэгэхээр би бол одоо нэг сайндаа тийм болцсон гэж бодохгүй байгаа. Зүгээр л цаг хугацааны эрхэнд буцаад амьдралыг эргэж харах. Хүн одоо өөрийн хайртай хүнээ алдах, амьдралд одоо ямар зүрийн золиосод байна шүү дээ, тийм ээ. Тэр туулсан бүх зүйлүүдээ давж туусны дараа ингээд эргээд харахлаар ухаарл их юм бүдэг. Тэгэхээр ер нь бол хүн эргэж амьдралаа эргэж харддаг байх ёстой. Боддог байх ёстой. Учир явдлуудыг дандаа тунгаан бодох хэрэгтэй юм байна. Тэгэл галзуу юм шиг одоо нэг залуу наснд байх чи галзуу барын хамт гараа ихэд бэлэн гэж яриад шүү дээ. Тэгж явах. Одооны өнцгөөс харах хоёр шал өөр. Тийм учраас аливаа юмд их тийм бодлоготой, аливаа юмны учир шалтгааныг олох ийм ухаарлыг бодож явах.